мэдээлэл хүргэе. Одоогоос яг 5 жилийн өмнөх энэ өдөр Монгол Ардын нам 2 хуваагдсан Монгол Ардын хувьсгалт нам байгуулагдж байсан түүхтэй. За эвдэрэлцэл үүссэн гэдэг нь тухайн үеийн эх орончдын баяр буюу за яг 5 жилийн өмнөх хурал намын удирдлагуудын тавьсан илтгэл мэдэгдлүүдээс ч гарч болохоор байсан юм а. Харин өнөөдөр 2 сар намын удирдлагууд иргэн нэгт хэрэгтэй гэсэн үгийг хэлж байна. Эдийн засаг муудаж шаард түмний амьдралд оройтон улс орны нөхцөл байдал хямралд тун ойрцсон. За ийм эгзэгтэй цаг мөчид нэг санаагаар зүтгэх зайлшгүй шаардлага тулгарч байгааг Монгол Ардын нам болон Монгол Ардын хувьсгалт намын удирдлагууд хэллээ. Аль нэг намын урал дээр өрсөлдөгчөө шүүмжилдэг бодлогын алдаа болон алдаанаас гарсан улс орны нөхцөл байдлын талаар ярилцдаг боломжтой. Харин эх орончдын өдөр Монгол Ардын намын дарга энх бол арай өөр өнцгөөс ярилаа. Эх орны эдийн засаг нийгэмд оройтсон үед хин нэгнийг яллаж муулах нь гол асуудал бишээ. Нэгэнт сүйдэд байгаа нөхцөл байдлыг бүр нурхаас нь өмнө босгох нь чухал. Зөнгөсөн хугацаанд алдсан нь ч бидний багш, онсон нь ч мөн багш байсан гэдгийг хэллээ. Нэгнийс хурлын хооронд хурлдсан бид эрх баригчдын өнгөрсөн 4 жил гаргасан эдийн засгийн бодлогын алдааг засч улс орноо хямралаас гаргаж иргэдийн аж ахуй нэгжүүдэд өөрийн дарамтгүй ажилтай орлоготой болгох явдал тулгунтсан асуудал болж байна. Энэхүү зорилтыг хангахын тулд нэг талаас өндөр сахилга хариуцлагатай төсөв болон мөнгөний бодлого явуулж өрийн дарамт болон төсвийн алдагдлыг шатраатаа бууруулах, нөгөө талаас эдийн засгийн хямралтай үед ард иргэд тэр дундаа нийгмийн эмзэг бүлэг ядуусаа хамгаалахад чиглэсэн бодлого явуулах хүндхэн сорилттой тулгарч байна. Энх хоёр талыг хүндэтгэн урьж байна. За Монгол Ардын хувьсгалт намын дарга энх хоёрын хувьд эмчилгээнээс ирээд эх орноо таньхаа байлаа гэдэг үгээр илтгэлээ эхлүүлсэн. За хамтран ажиллаж нэг танхимд сууж байсан нөхдийн зан ааш өөрчлөгдөж Монгол төр танигдхаа байсныг онцоллоо. Харин жирийн иргэд инженеэр мэдлэлч гар барин алхах нь сайн цаг ирэх нь гэсэн арт түмний хүлээлттэй байсаар байгааг сануулсан гэдгийг хэлсэн юм а. Мөн улс төрийн нөхцөл байдлын талаарч өөрийн байр суурь илэрхийлсэн. За Монгол Ардын нам болон Монгол Ардын хувьсгалт нам нэг үгшилтэй. Одоо бид нэгд хэрэгтэй гэдгийг Монгол Ардын намын удирдлагуудад хандан уриаллаа. За нэгдэх судал сонгуулийн тухай хуулиар хориотой учраас сонгуулийн дараа дахин ярилцах нь нээлттэй үйлдэлээ гэдгийг давхар сануулсан юм а. Харин улсын хурлуулан бусад сонгуульд 2 нам эвсэн орох бүрэн боломж байгаа, хүчээ нэгдэх нь зүйтэй гэдгийг ч эндэр дээрээс хэллээ. Бид Монголдо хинээс ч айхгүй амьдрах хэрэгтэй. Та бидний хооронд босгосон нурааж дийлэхгүй тийм том хан хэрэм байхгүй гэдэгт би итгэлтэй байдаг. Манай эгэл жирийн гишүүд дэмжигчид ч ингэж ойлгож байгаа гэдэг нь алхам тутамд мэдрэгддэг. Гэхдээ үзэл баримтлал үнэт зүйлс зарчим ёс суртахуун гэд ярих юм бол бидэнд бас тус тустай ярих тайлбарлах бодтоо зүйл цөөнгүй бий. Миний хувьд шударга бол эвтэй бол хүчтэй гэсэн зарчмын дагуу хамтран ажиллах боломж болцоо байна гэж үзэж байна. Хамгийн гол нь та бидний гаргах халиваа шийдвэр, явуулах үйл ажиллагаа, бусдын сайн сагны төлөө, ялангуяа та бидний хаан химийн орой дээр залж байх ёстой Монголын ард түмний сайн сагны төлөө гэсэн ганцхан зорилготой байх ёстойг хизээч умартаж болохгүйг сануулъя. За Монгол Ардын хувьсгалт намын дарга энх хоёр улсын хурлын үйл ажиллагаанд эрс шүүмжлэлтэй хандсан. За хэлсэн үгийнхээ бүтэн нэг сэдв болголоо. Өөрийнх нь байгуулсан намын бүлэгч сэтгэлд нь хүртэл ажиллахгүй байгааг онцолсон. За засгийн газрыг хамтран байгуулсан нэртэл болохоос эрс бүрдүүлэх төдийл 4 жил ажилласан гэдгийг хэллээ. За бусад намын эвслүүдийн хувьд ч мөн ялгаагүй. За нэгдлээл гэдэг, саллаал гэдэг. Одоогийн ирэх барьж байгаа улс төрчид ард түмэнд үйлчлэхээ мартаж өөрсдийнхөө ирэх ашигтай нийцүүлэхийн төлөө оролцоцгаасан гэдэг дүгнэлтийг хийлээ. Манай өнөөгийн парламентод олонхийг бүрдүүлж байгаа нь олон шиг байж чадахгүй, цөөхийг төлөөж байгаа нь цөөх шиг байж чадахгүй. Нэг болохоор ялг шалахгүй асуудлаар хоорондоо хагаралдан тэмцэлдэж, эсвэл улс орон ард түмний иргэд шууд нөлөөлөхөж том асуудлаар өгсөн хувилдаж буруу шийдвэр гаргаж байгаа нь өнөөгийн хямрал байдлыг улам гүнзгийрүүлж, хамгийн гол нь ард түмэнд сонгууль болсон ч энэ хямралт байдал, энэ хувилдаан арилахгүй гэсэн гутранг сэтгэлдлийг төрүүлж байна. Олон түмэн Арчсан нам ба Монгол Ардын нам хамтарч засгийн гарт орж ажилласныг,
чухамгүй ийм л хувилдаа болсон хэмээн хүлээ авсан нууц шээ. Сүүлд нь арчилсан нам Монгол Ардын намыг засгийн газраас хөөж гаргасныг хоёр том намын хоорондын хэрүүл бүдлэн хэмээн ойлгож аль алинд нь шүмжилтэй хандсан. Нөгөө талаар Монгол Ардын хувьсалт нам өнөөдөр засгийн эрх барилдж байгаа нэртэйч үний хэрэгтэй арчилсан намынхны юу дуртайгаа хийгдэн тагсан зогсоох чадваргүй голдуу эрс бүрдүүлэх товчлуур дарах хэмжээнд ажиллаж байна хэмээн шүүмжлэвэл хэтрүүлсэн болохгүй. Монгол Ардын хувьсалт намаас энэ байдал дүгнэлт хийж юуны төрөн өөртөө шүүмжлэлтэй хандаж улс төрийн жижиг ховжив хөөцөлдөж нэг нэгэндээ гомдож нэг нэгнийгээ чадах гэж явахын оронд улс орны хөгжил дэвшлийн талаар томоохон бодлого тодорхой томьёолж ард түмэндээ таньцуулах ажлыг хий гэж бид шийдсэн юм а. За энэ их орончдын баярыг Монгол Ардын нам болон Монгол Ардын хувьсгалт нам хамтран тэмдэглэлээ. За гэхдээ зөвхөн нам байгуулагдсан өдөр бус Баатарууд тусгаар тогтнолын төлөө тэмцэн ялалт байгуулсан өдөр гэж харах ёстойг түүх сануулдаг. За их орончдын баярын хурлын уур амьсгал найруулгач мөн ийм байла. Сүхбаатар Жанжинаас эхэлж Чойвэлсэн Цэдэнбал Батмөх гэсэн түүхэн дөрвөн үеийн дарааллыг харуулсан юм. За амбие үл хайрлан тэмцэн Монгол Ирсийн гавьяан хинээс ч хараад бус өнөөгийн бидний бахархал болсон их орон гэдгийг намын гишүүд хэллээ. Гэхдээ өнөөдөр бол яг улс төрийн намуудад нэлээ шүүмжлэлтэй хандчих шиг байгаа юм. Мэдээж хэрэг нь бол хоёр талтай бас үйл ажиллагаанаас нь хамаарч байгаа зүйл байгаа. Гэхдээ өнөөдөр хүн төрлөختөн улс төрийн намаас өөр ийм зохион байгуулалтыг бол бодож олоогүй байгаа. Энийг бол агуу чирчлээ хэлсэн үг байдаг. Улс төрийн намаар дамжиж улс орноо удирдах төрөлсгөө байгуулах ийм л одоо тогтолцоо нэгэнт байгаа. Тийм учраас бол энэ намуу төлөвшөх, намуудын үйл ажиллагаа идэвхжих ус ард иргэдийнхэн бас ихэд зүтгэлийг хүлээх ийм шаардлага бол бий. Тэгээд энэ талаас нь аваад үсэх юм бол бас Монгол улсад анх байгуулагдсан Азийн ууган нам гэдэг Монгол Ардын намын 95 жилийн ойн баярын өдөр болж байна. Тэгээд энэ баярыгаа бас бидэнтэй үйлс зорилго нэгтэй Монгол Ардын хувьсгалт намын намынхантайгаа хамт тэмдэглэж байгаадаа их баяртай байна. Өдрийн одоо ууган хүчин Монгол улс төлөвшөн байгуулагдсан Аз төвд бас анхны улс төрийн хүчин болж байсан гэдэг ийм үүх төвхтэй одоо байгуулагдсан улс төрийн байгуулгын 95 жилийн байгуулж байна. Өнөөдөр хоёр нам нэгдэж энэ баярынхаа арга хэмжээг хийж байгаа тул их талархаж байна. Ялангуяа Монгол улсын түүх гэдэг бол Монгол улсын тусгаар тогтнол гэдэг бол энэ өвөгдөөсөөс бидэнд өгсөн хамгийн үнцэнтэй сайхан бэлэг гэж ойлгож байгаа. За энэ өдөр бол Монгол хүн бүрийн баярын өдөр гэж үздэг. Яг гэвэл 3 сарын 1-нд улсын нам байгуулагдсан энэ нам бол Монгол улсын тусгаар тогтнолыг баталгаажуулсан өөрсдийнхөө тэр манай Ахмад Тэмцэгчид өвөгд маань өөрийнхөө амь нас бүлээн зусаар энэ улс орныг авч үлдсэн энэ зүс өвжид цэцгэлэлтийг хойч үйдэ өгсөн ийм чухал өдөр. Тийм учраас энэ бол Монголын ард түмний баярын өдрөө гэж үздэг. За энэ жилийн сонгуулийн хуулиар аливаа нам эвсэл баярын тоглолт арга хэмжээ зохион байгуулж болохгүй учраас тийм зүйл байсангүй мөн бүхийн байралдаан болдог байсныг ч цуцлжээ. За баярын уралд оролцохоор нийслэл болон орон нутгаас иргэд олноор ирж соёлын төвөргөө зочдоор дүүрэн байлаа. Төгнөд та бүхний минь хоёр заяа дандаа үргэлж чинь